хугацаанд нөөцийн махны худалдааг зогсоогоод байсан бол одоо дахин худалдаанд гарах гэж байна. Тэгээ ерөнхийдөө яг нөөцийн махны бол энэ жил нийслэлийн бэлтгэсэн нөөцийн махын сая цагаан сарын өмнө бол нийт 5,000 тонныг бол худалдаанд гаргасан. За одоо 7,000 тонн мах болоо үйлдвэрүүдэд байна. За энэ бол өнөө маргаашгүй ингээд худалдаанд гарахаар нийслэл махны холбоо бэлтгэл ажлыг бол хийж байна. Учир нь бас одоо цагаан сарын үеэр нэг хэсэг бол махны эрэлт буурд учраас энэ үед одоо нөөцийн махыг бол худалдаалахгүй байгаа. Хаврын үдрэл бол мах хомс байдаг үе. Одоо мах нүйн 100,000 төгчвэд байгаа үед үнэ нь бүрч нэмэгдэх магадaltaй. Тиймээс дахин 100,000 тонн мах нөөцлөхөөр салбарын амны мэрэгжилтнүүд орон нутгад ажиллаад иржээ. Нэг амгаас өдөрт дунджаар 5-7,000 тонн мах татхаар төлөвлөсөн байна. Тэгэхээр нөөцийн махыг хямд үнээр худалдаалсаар байгаач үнэнд огт нөлөөлөхгүйгээр барахгүй махыг их хэмжээгээр нөөцлснөөрөө хомсдол үүсгэж байж болзошгүй гэсэн яриа гарчвалсан. Харин албаны хүнийг хилж байгаагаар уулуурхаан томоохон компаниуд ажилчдынхаа хүнсэнд хотоос хөдөө орон нутгаас маш хэмжээгээр мах худалдаа авч байгаа нь нөлөөлөх болсон гээ. Өнөөдөр Ямаа болон хоньны 1 кг мах 6,000-аас 6,500 төгрөгийн үнэтэй. За харин үхрийн 1 кг мах 8,500-аас 9,000 төгрөгийн үнэтэй худалдагдж байна. Махны хомсдол одоо өсчээд байгаа учраас л ийм байгаа шүү дээ. Мах илүү байх юм бол унаа дэр. Гадрын дараа одоо доллар гарчдаг учраас мах тэр бол гадаа байх. Одоо энэ мах ихэд хэлэн ямар үнээр зарж байна? 6,800. Ер нь бол хэлбэлзэн нь ийм л байсан тий. Энэ бол цагаан сараас өмнөхөөс эхлээл ийм болчихно. За махны худалдаачдын хувьд бизнестэй зогсоохын тулд хувь хүмүүсийн бэлтгэсэн нөөцлөн мах олдож байгаа тухай ярьж байна. За уг нь худалдаачдад нойтон мах худалдан авах нь ашиг тустай байдаг. Энэ нь хөлдөө бол нойтон махны хувьд чанарын ялгаа байдаг гэсэн үг биш гэдгийг онцолж байлаа. Жил жилийн хаврт махны нийлүүлэлт багасдаг нь бичгдээгүй хувьд за үүнийг засгийн газараас зохицуулт нийлүүлэлтийг нэмэгдүүлдэг. За нийлүүлэлтийг нэмэгдүүлэхин тулд мах нөөцлөлтөг энэ жилийн хувьд мах нөөцлөлтийг хангалттай бэлтгэсэн гэж байгаа. Гэсэн ч зах худалдааны төвүүдэд хоосон лангуудад байсаар байгаа нь нөөцлөлт махтай холбоотой гэж худалдаачид үзэж байна. За тэгэхээр эдгээр мэдээлэлтэй холбоотойгоор бид Монголын махны холбооны менежер Батогдхыг студидтаа уриад байгаа. За тэгэхээр ерөөхдөө энэ мэдээллүүдээс харж байхад махны үн бол өссөн. За хомсдол бий болсон гэдэг мэдээлэл хүрээд байна л та. Тэгэхээр ер нь нөөцийн мах гарснараа махны хомсдлыг одоо дарах тийм ээ ийм бодлоготойгоор гардаг. Үнэхээр хомсдол үсээд үн хөөрөгдөд байгаа мó. Энэ тал дээр ер нь Монголын махны холбооны байр суурь ямар байна? За баярлалаа. Тэгээд за өнгөрсөн 11 онд 12,000 тонн махыг бол нөөцлөөд нөөцлсөн. Тэгээд энэ Монголын уламжлалт сар шинийн баярыг огтуулан одоо 1 сарын 15-наас эхэлж нөөцийн махыг бол гаргаж хөдөлмөрчдөд бол хүргэж эхэлсэн. Тэгээд цагаан сар шинийн өмнө одоо 5,000 тонн мах бол одоо борлогдоод байна. Одоогийн байдлаар одоо манай үйлдвэр компаниудад 7,000 тонн мах бол одоо борлуулагдахаар бол хүлээж байна. А энэ яагаад ингээ хүлээлт үүсгэж байгаа юм бэ? Тэгэхээр нөөцийн махны үнийг анханаас нь маш хит зах зээлийн үнээс хит доогуур тогтоож өгсөн. А яг одоо бид нэр хотын захиргаа бидний хоорондоо ингээ ярилцсаж байгаа. Яг тэгээ цагаан сар хүртэл бол энэ үнээр бол зарья гэсэн тийм үднэс ард иргэдтэй бол хямдхан махыг бол цагаан сар хүртэл борлуулсан. За тэгээд үүний дараа бол үнийг бол тодорхой хэмжээнд бол нэмэгдүүлье гэсэн манай махны салбарынхан саналтай байгаа. Ер нь хотынхан ч гэсэн энэ бүх асуудлыг ойлгож энэ хэмжээгээр явах юм бол Монголын одоо нөөцд орж байгаа нийт 20 компани нөөцд орж байгаа шүү дээ. Энэ 20 компани бол маш эдийн засгийн хувьд бол ганхах аюул болоо. За баярлалаа. Тэгэхээр манай нэвтрүүлгийн цаг тавчих учраас та бидний асуултандаас тавчхан хариулахыг хүсье. Яг одоогийн байдлаар махны үн бол одоо 7,000-8,000 хүрсэн байна гэдэг чинь өгтөөл нөөцийн мах гарснаар өргөн ирэл одоо зарагдж байгаа махны үнийг бол 1,000-2,000 төгрөгөөр буулгах боломжтой гэдгийг бас ярьжсэн. Энэ тал дээр таны байр суурь ямар байна? Тавчхан хариулахыг хүсье. За өнөөдрийн байдлаар бол махны үн бууж байна. 300 төгрөгөөр бууцсан байна. А тэгэл яг жижиглэнэл тодорхой хэмжээний үнэтэй байгаас биш одоо гулуу зараа ч юм уу одоо
бодом малын баг бол мах олод одоо хаа гуйлач юм уу харьцангуй бол гайгуугаа 10,000 to 90,000 хүрж ийн гэдэг байгаа чинь харьцангуй ойлголт байгаа байхгүй юу одоо меркурий ч юм уу тэр томоохон одоо энэ хотын төвүүдийн томоохон одоо нөгөө хотхон хороолуудын хажууд байрладаг дэлгүүрүүдэд бол мах олол маш үнэтэй байгаа. За баярлалаа. Тэгэхээр яг үнэтэй холбоотойгоор бид бас үндэсний статистикийн хороноосаас тодорхой судалгааг авсан байгаа. Энэ судалгааг бас батшиг үзүүлэх үү тийм ээ. Тэгэхээр бас таны хэлсэн сая үнэн байж болох юм те. Газар газар ондоо байгаа. За тэгэхээр зааг үндэсний статистикийн хороноос бол жинхэнэ бодит мэдээлэл гаргадаг байгаа. Тэгээд энэ судалгааг харъя л да. 3-р сарын 7-ны өдөр Улаанбаатар хотын за хүнсний зах дэлгүүрт худалдаалагдж байгаа за махны дундаж үн 2-р сарын дундаж үнтэй харьцуулахад хоньны махны үн 15.2%, за үхрийн махны үн 7.7-оос 8.6%, за адууны махны үн 26.8%, за ямааны махны үн 19.2%-аар өссөн байна л да. За тэгэхээр үхрийн мах гэхэд за яг өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад 4,000 төгрөгөөр ч юм уу те. За хоньны ямааны мах гэхэд 3,000 төгрөг өссөн байдаг. Буурчин гэдэг маань үг нь бол энэ нэмэгдлийг буруулах нөөцийн мах маань гарсан шүү дээ. Тэгтэл 4,000-аар өсчлөө шүү дээ. 300 төгрөгөөр буух нь маань жоохон чамлалтай байна л да. За үүн дээр ямар хариулт өгөх вэ? За ерөнхийдөө өнгөрсөн 11 онд бол мал бэлтгэл ажил явагдахад энэ малчтын хотондоо мал бол маш үн өссөн. А 41-40% орчим өссөн энэ өнгөрсөн онд бол малын үн урд оныхоос. А тэгээд бүр нэг дахин өссөн чи тийм юунууд прогноз бол харагдаж байгаа байхгүй биднэрт. А тийм учраас бол энэ махны үн анхнаасаа бол өнгөрсөн наадмын дараанаас эхэлээд махны үн ингээд тодорхой хэмжээгээр ингээд өсөөл яваад байсан. Өссөөр одоо ингээд нэх тийм буулт харагдахгүй байсаар байгаад үдийг хүрчлээ л дээ. Тэгээд яг энэ бол малчтын хотод мал өндөр үнэ ханштай байсан. А тэрнтэй бол шууд холбоотой гэж бол үзэж байгаа бид нар бол. Тухайн үед та нар махны холбооны зүгээс одоо ямар арга хэрглэж яг мах удаа ингэ нэмэж байна. Малчтын зүгээс л хямдхан гардаг яг дундаас нь авч байгаа яг үйлдвэрлэгч одоо нийлүүлэгч юм уу та бүхний хэлдэг шүү дээ. Яг холбооны гишүүд ч юм уу дундаасаа нэмэгдээд байдаг аа гэдэг хариулт өгдөг шүү дээ. Тэгээс энэ дээр нэг л ойлголт өгчмээр байгаа юм л да. Өнгөрсөн он бол дундаасаа өссөн тийм асуудал ерөөсө байхгүй. Хаа байгаа усад бол 91 дунджаар нэг 60,000 орчимтай байдаг гэж байгаа юм. А өнгөрсөн оны байдлаар энэ 90 хоныг л ихт чинь 100,000 төгрөгө 100-аас 120,000 төгрөгөөр увсан одоо нэг суманд л ихэд зарчаад ухаан малчин одоо энэ 90 хоныг одоо амьдралтай анх удаа би ингэж зарч үдчихэж байгаа гэдэг зах зээлээс арай хол байгаа газар гуртл ингэж ярьж байгаа учраас энэ бол хотондоо болоод мал бол 5 төрлийн мал бол тод